Дэлхийн 180 гаруй улсаас 14 мянга орчим их дээд сургууль коллежууд байдаг л даа. Харин би энэхүү бичлэгээрээ Монгол улсын дэлхийн эрэмбээрээ шилдэг 5 их сургуулийг та бүхэндээ хүргэе. 5 дугаарт Монгол улсын боловсролын их сургууль бөгөөд нэг жилийн төлбөр нь 2 сая 739 мянгаас 3 сая 561 мянган төгрөг байдаг. Энэхүү сургууль нь дэлхийн эрэмбээрээ 8964-т ордог юм байна. Дөрөвдүгээрт Анагаахын шинжлэх ухааны үндэсний их сургууль юм. Тус сургуулийн нэг жилийн төлбөр нь 2 сая 352 мянгаас 4 сая 550 мянган төгрөг байдаг байна. Энэ сургууль нь дэлхийн эрэмбээрээ 8389-т ордог юм байна. 3 дугаар санхүү эдийн засгийн их сургууль бөгөөд нэг жилийн төлбөр нь 8 сая 820 мянгаас 14 сая 760 мянган төгрөг юм байна. Энэ сургууль нь дэлхийн эрэмбээрээ 8103-т ордог. 2 дугаар шинжлэх ухаан технологийн их сургууль ба нэг жилийн төлбөр нь 3 сая 450 мянгаас 5 сая 328 мянган төгрөг юм. Энэ сургууль нь дэлхийн эрэмбээрээ 5245 дугаар байранд ордог юм байна. Нэгдүгээрт Монгол улсын дэлхийн эрэмбээрээ шилдэг сургууль болох Монгол улсын их сургууль бөгөөд нэг жилийн төлбөр нь 4284 мянгаас 5 сая 141 мянган төгрөг юм. Энэ сургууль нь дэлхийн эрэмбээрээ 3514-т ордог юм байна. Дээрх дурдсан их сургуулиудын зөвхөн нэг жилийн төлбөр ба зөвхөн энэ жилийн төлбөрийг харуулсан болно. Харин таны бодлоор Монгол улсын хамгийн шилдэг их сургууль ямар их сургууль вэ? Коммент хэсэгт бичээрэй. See you in my next video.